Энэхүү подкастуудаараа гэмт хэрэг, болсон явдал, сэтгцийн гаж үйлдэлүүдээс үүдэлтэй хүн амины хэрэг зэргийг хүмүүст сэрэмжлүүлэх үүднээс бэлтгэж та бүхэндээ хүргэж байна. Дээрх агуулгуудын хүрээнд сэтгэл санаа тавгутах магадaltaй болохоор жирэмсэн эхчүүд сэтгэл санаа докторгүй байгаа үедээ мөн 18-аас доош насныхан сонсохгүй байхыг зөвлөе. Энэ нь хувь хүний сонголт учраас хэрв сонсох явцад контентын ярианы агуулгаас болж сэтгэл санаа тавгуурхвал таныг сонсгоо зогсоогоорой гэж зөвлөе. Crime Station Podcast. Сайн байцгаана уу сонсогчдоо, өнөөдрийн подкастаар Минжээ маань энэ удаагийн дугаарыг хамтран бэлтгэхээр хүрэлцэн ирсэн байна. За сайн байцгаана уу сонсогчдоо, та бүхэндээ сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргье. За тэгэхээр өнөөдрийн бит хоёрын ярилцах сэдэв бол Туретт синдромын талаар та бүхэндээ дэлгэрэнгүй тайлбарлаж ярилцахаар бол шийдсэн байгаа. За мэдээж би бол нэг түүх та бүхэнд товчхон ярьж өгнө. Тэгээд дараа нь энэ зүйлийг ангаах ухааны үүднээс хэрхэн задлаж ойлгож болох талаар хамтдаа хоёлоо ярилцсан явчих. За энэхүү Туретт синдромын талаар магадгүй сүүлийн хэдэн жилүүдэд бол алдартай дуучин Билли Айлиш энэ өвчнөөр шаналдаг гэдгийг хүмүүс мэдснээс хойш магадгүй урд нь одоо нэг мэддэггүй байсан энэ төрлийн эмгийг маш олон хүн мэдэж авч энийг одоо судалж илүү их мэдээлэлтэй болж чадсан байх гэж би бол боддог. Ярьж байхдаа одоо тийм нүд аман татдаг ч юм уу, эсвэл янз бүрийн тийм аваа гаргах, за тэгээд шүгэлдэх, шуушиг дуурах гэх юм бол янз өрийн юм төрлүүдэд юм лээ. Тэгснээ одоо хүндэрсэн одоо хэлбэр нь бол тухай цохох, цээжээ цохох. Тэгээд ер нь бол өөрийгөө болон бусад хүнийг одоо гинт маш хүчтэй ингээд цохиж өшиглөх. Энэ тэгээд одоо уу уу тавтагдахгүй байнга одоо үргэлж шахуу юм байдалтай амьдрах нь өдөр тутмын амьдралд нь бол маш хэцүү нөхцөл байдал үүсгдэг гэдг нь бол ойлгомжтой байгаа. За хүндэрсэн хэлбэрт орсон зарим хүмүүс бүр одоо хэдхэн секундын зайтай хараал хэлэх, тэгээд одоо хажууд байгаа хүний эсвэл өөрийгөө гэмтээх, сохирч унах, харах нойтхоо ботхоос ч амар дүр зурагтай ер нь бол байд юм билэ. А тий одоо биднэрийн ингээд мэддгээр бол заримдаа ингээд бид нэр ингээ хүнтэй ярьж хаад нэг хүн ингээл нүдэн ингээл цавчаал амар ойр ойрхон цавчаад идэг ч юм уу те ингээл скол нүдэн ирмэж мөрөөл нэг тийм үйлдэл хийгээд тийм ата үйлдэл хийдэг хүмүүс яг Туретт синдромтай байх боломжтой. Хүмүүс насан төрсөн үедээ яг ану амьдралд нь яг саад болдгоо бол баг ингээ ончлогдтук гэж аахгүй ихэнх Туретт синдромтай хүмүүс бол ингээд одоо тик гэж нэрлээд байгаа штеп энэ шинж тэмдгийг чи. Эднэр нь ингээд өөрт нь ерөөсөө саад болдгоо болохоор эмчит ханддгуу тэгээд ончлогдтук. Тэгээд бүр яг одоо нийт тохиолдлын нэг 5 орчим хувийн юм уу яг ийм хүнд одоо өнөөдөр ярих чага кейс шиг хэмээрээ хүнд ийм комплекс тикүүд явагддаг учраас тэн дээр одоо ямар нэг ими имчилгээ юм уу мистасли имчилгээ хэрэгтэй болт те тийм үед тийм аншлагдах боломжтой. Тийм тийм байлээ. За өнөөдрийн хувьд болохоор одоо чиний хэлж байгаа нөгөө 5 хувьд ч ороод байгаа. Айгу хүндэрсэн хэлбэрийн тийм хүний талаар өгөх болон за энэ хүн бол Австралийн иргэн Бианка Сейерс гэх нэртэй 16 настай охины тийм яг одоо маш хүндэрсэн тийм кейс байгаа. Би билдрийн хувьд бол харахад ингээд эрүүл чихэрэг юм шиг харагдах энэ охин Австралаар зогсохгүй бүр дэлхийн одоо Туретт синдромын хамгийн хүнд хэлбэрийн өвчтөн гэж бүртгэгдсэн байгаа юм билэ. За би одоо яг байгаа байдлынхаа одоо багхын хэсгийг видео хэлбэрээр ингээд YouTube дээр үзэж байгаа бол YouTube-ийн одоо хүмүүс маш шууд баг харчих واخ подкастер сонсож байгаа хүмүүс ахын бол яг дуугийн сонсоод тэгээд тэрнийхээ дараа хойлоо эргээд буцаад яриа руугаа орцгоё. This is the awful confronting reality of Tourette's syndrome for Bianca Sayers. This 16-year-old has the most severe case of Tourette's in Australia. And it's brutal watching her lose the struggle for self-control. First diagnosed with an innocent blinking tic when she was 3, since then Bianca's got progressively worse, unable to suppress her violent outbursts or her language. Even with her parents, John and Lee, trying to restrain her tics,
Nothing can prepare you for meeting this troubled young woman. The lady I've been waiting to meet. Hello. Hello. This is an important day, the eve of a groundbreaking brain operation that is Bianca's only hope of a normal life. But Bianca also wants a chance to explain the cruelty of suffering Tourette's. Do you want to come and sit down? And why it makes her hit out and swear the way she does. It's a tough... I'm going to get rid of my tics, have a better life. Oh, I'm sorry, Mum. It's okay. It's all right, darling. So how do you explain... Can you explain right now why you're doing that? No. It's a chemical imbalance in the blood. Whoops. It's a chemical imbalance in the brain and... За тэгэхээр Бианкагийн байгаа байдлыг харахад өөрийгөө одоо удирдах ямар ч чадваргүй тэрэндээ маш их шаналт одоо зовж байгаа бараг юм нүд халтрмаар байдалтай өдр бүр амьдарч байгаа талаарх бүрийн хэмжээний баримтат кино бол 4 жилийн өмнө буюу одоо 2019 онд анх цацагдсан байгаа. За энэ баримтат кино бол нийт 27 сая үзэлттэй байлээ. Тэр болвол одоо 3 настай байхдаа анх нүдээ ингээ байн анивчих, анивчих нь ихсэх байдал ажиглагдаад энэ нь явандаа ингээ баг багаар хүндэрч өөрөө өөртөө болон бусдад гаргаж байгаа бие махбодийн юм хүчрхийлэл шиг зүйл болон байн хилэх одоо ёс бус тийм хараал шиг зүйлээ бол өөрөө удирдах чадах одоо чадхаа болох төвшөнд бүр болох хэмжээнд хүртэл одоо хүндэрсэн тийм кейс байгаа. Энэ талаараа ч одоо нэвтрүүлгийн үеэр сурвалжлагчид өөрөө тайлбарлаж ярихыг бол хичээж исэн байгаа. Тэр хэлэхдээ би бол яг ингээд зөв үгээр энэ зүйлийг тодорхойлж хэлэхэд хэцүү байна. Тархинд маань chemical тэнцвэр, chemical balance гэсэн байгаа байхгүй. Тэр тэнцвэр бол огт байхгүй. Тийм болохоор би ингээд огцом хөдөлгөөн хийхэд нөлөөлөөд орилох ч юм уу өөрөө ерөөсөө энэ бүхний ингээд удирдах чадхаа болчдөг. Би ээжигээ цохох болон бусад хүнийг цохохыг үзэн яддаг. Хэрвээ намайг ганц хүслээ хэлгэх юм бол би энэ бүхнийг одоо тэр чигт нь арилахыг хүсэх байсан гэж ярьж исэн. Тэгээд сурвалжлагч болохоор Бианкагаас чи яагаад ингээ өөрийгөө бас ингээ цохоод байд юм бэ гэж асуухад надад нэг тийм хачин мэдрэмж төрөөд тэгээд тэрийгэ алга болгохын тулд өөрийгөө ингээ цохих юм бол алга болчих юм шиг санагддгаа гэж хариулж исэн байна. Аа энийг болохоор одоо premonitory symptoms of tic гэж нэрлэдэг байхгүй. Одоо premonitory гэдэг нь болохоор одоо яг юу гэдэг одоо тик нь хэрвээ нүдэн анивчаад идэх хүн бол тэрнээс өмнө ингээд нүд нь ингээд захтнаад эхэлдэг чинь хорсоод эхэлдэг те нүдэн анчхал юм бол тэр завьөр найрлцдаг яг тийм өмнө нь байдаг шинж тэмдэг гэсэн үг. Тийм ер нь ийм тиктэй хүмүүс яг 100% бүрэн хянах боломжгүй бас биш байд юм байна. Энэ болохоор одоо partially controllable буюу ингээд баг зэрэг удирдах боломжтой хэсэгчлэн тийм яа тэгэхээр одоо яг энэ шинж тэмдэг байгаад байгаа учраас одоо нүд хорсох шинж тэмдэг байгаа учраас нүдэн анивчаад байна тийм одоо энийгээ ингээд твчж байгаа ч юм уу ингээд тодорхой хэмжээнд бас ингээд удирдах чаддаг юм одоо жишээл Билли Айлиш ярилцлага өгөхөөрөө ингээд тэр тикүүдээ ингээд твчж чаддаг гэж байгаа байхгүй тэгчээ дараа нь ингээд 50 үедээ тэрийг релиз хийдэг гаргадаг Тийм, 50 үедээ ингэ тавьшаад ирэхээрээ тэрийг ингээд сул тавьчдаг тийм бид юм байлээ бас. Тэгвэл Бианка болохоор нөгөө яг дотроо ингээд мэдэрдэг тэр мэдрэмжээ болохоор ингээд ямар төрлийн мэдрэмж гэдгээ бол өөрөө хэлж мэдэхгүй байх гэж хэлчихсэн. Тэгэ зүгээр нэг энгийн мэдрэмж биш гэж тэрийг бол ингээд оо тайлбарлах гад тэрийгэ тайлбарлаж чадахгүй нэг тийм хүн ил ингээ яриа байгаа байхгүй. За тэгээд яг одоо энэ баримтат кино нь хийгдсэнийх нь цагаас нь бол жил хагасын өмнө Бианкагийн эцэг их хоёр охиноо одоо өсвөр насныхны сэтгцэн эрүүл мэндийн төвд аваачих хэцүүхэн тийм шийдвэр бол гаргасан мөлий. Учир нь Бианка мэдээж энгийн сургуульд одоо бусад хүүхдүүдтэй хамт нэг ангид суугаад хичээллэх бол ямарч боломжгүй болсон байгаа. Тэгээ ийм орчинд ийм хүүхэд өсгөн гэдэг мэдээж эцэг гэхийнх нь хувьд бол хар дарсын зүүч шиг байсан гэж бол ярьдаг. Хэдийгээр одоо өөрийн төрсэн хүүхэдч гэсэн тусгай орчин нөхцөлд тусгай одоо эмчилгээ хийлгэж энэ хүүхэд нийгэмшгүй болвол эцэг гэхийн зүгээс ч тэр бодож үзэхэд одоо хүүхдээ ийм нөхцөл байдалтай өдөр бүр хажууд нь харж хандна гэдэг үнэхээр одоо хатуу байх нь ойлгомжтой. Амьдрал тэдний том охин Бианка мэдлснээс хойш одоо 3 жилийн дараа тэр чигтээ уруудаж эцэг ихийнх нь
нүд бол ингээд тэр чигтээ гунигт автсан, магадгүй одоо ойрд хизээч юм одоо үнс тэтгэлээс аз жаргал үзээгүй юм шиг тийм нүдний юм гунигаар дүүрэн байгаа нь бол харагдчихсэн нэвтрүүлэг дээр. Зүгээр л одоо аав нь ингээд энгийн амьдралаар гэр бүлэрээ хамттай амьдрах хийсэн гэж маш их хүсэж байна. Үнэхээр одоо хэцүү байдгаа өөрийгөө удирдах чадахгүй байгаа Бианкаг ядаж бидч одоо байгаа нөхцөл байдлыг энгийн хэмжээнд байлгаж чадахгүй нь үнэхээр хэцүү боломжгүй байдгаа гэж аав нь бол ингээд уйлж ярьсан байсан. За зөвхөн эцэгхийн зүгээс арга хэмжээ аваад бүхцүүл хэвэн болдог төрлийн эмгэг бол ерөөсөө биш. А тэд заавал бол охиноо эмнэлгээр авч яваад хүндтэй тооцогдох тархины хагалгаанд орох тэгээд байнгын хяналтанд байлгах тийм зайлшгүй бол шаардлагатай гэж үтсэн байгаа. За тэгээд Бианкагийн ээж аав нэвтрүүлэхийн багийнханд Бианкагийн өрөөг нь бол харуулсан. Гэрийнх нь ингээд бүр булан тохоо бүх хэсэгт ерөөсөө юм эвдрээгүй хэсэг гэж үрсэ байхгүй. Хаан шал нойлын пилта карант бүгдийн ингээд бүр цөм цогцсон байгаа байхгүй. Тэгээд янцлал тэгэл буцаал яг одоо ингээ хэвэндэ орчдөг буцаал ингээ эвдрэл буу юм болчдөг яг одоо ингээ төсөөлүүлж хэлий гэх юм бол им бүлэг залуучууд заяа юм пилта нураадаг юм төмөр алах үед нь штэ амар хүнд пилта ингээ нөө буталдаг тийм төмөр одоо алах байрч ороод тэгээ ингээ одоо 10 20 залуучууд ч юм уу тэг гэрт ингээ явж ороод юучгүй ингээ гэрээ сүтгцэн юм шиг ерөөсөө тийм нөхцөл байдалтай тийм одоо нурсан балгас шиг газар болгоцсон байхгүй гэрээ. Тэгээ Бианка гэртэ байх ямар ч ингээ нөхцөлгүй болгохдлоо гэрээ ингээд балахс болгоцсон. Өөрөө ярахтаа би гэртэ хараад ингээ гэрийнхэнтэйгээ одоо ингээ хамт баймаар байгаа ч гэсэн бусадтай маш их саад учруулдаг болохоор боломжгүй болсон гэж л ярьж исэн. За тэгээ ерөнхий статистикээр авч үзэх юм бол 200 хүн дотмийн нэг нь ал Туретийн синдромтой гэж авч үзтэй юм байна гэхээр ер нь айгүй илбэг байгааз. Тийм. Тэрэн заавал нөгөө хамгийн гол нь юунда байна уу гэхээр яг энэ Бианка шиг юм хүндэрсэн одоо хэлбэрийнх бол мэдээж бол харьцангуй маш ховор байдаг. Тийм, энэ статистик бас айгүй ингээд судалгаа болгон дээр амар өөр өөр байдığım лээ. Аа за. Зарим дээр нь одоо 100 тутамд нэг те, заримд нь болохоор 1000 тохиолдолд тутамд нэг. Яа тэгэхээр одоо нөө тухайн шинж тэмдэг маань ингээд өөрт ерөөсөө зовиргүй болоод ирэхээр нөө аншлагдх нь айгүй баг болоод ирдэг. Одоо Бианкагийн хувьд авч үзвэл за ер нь Туре синдром бол ингээд оншин шалгуурт нь болохоор ингэж байгаа байхгүй. Энэ тик гэдэг нь болохоор нэг хоёр төрлийн тик байгаа. Нэг нь мотор буюу одоо юм хөдөлгөөний тикүүд байгаа. Нэг нь болохоор фоник буюу үг хэлийн тикүүд байгаа. Одоо энэ копроралия гэж нэг шинж тэмдэг байгаа байхгүй. Энэ нь болохоор одоо тийм бүдүүлэг үг хэл эсвэл өгүүлбэр ингээд хянч чадахгүйгээр хэлчтэй. Хараал тий. Тий. Тий хараалын үг хэлчтэй. Амар сонь санагцсан. Тий. Тэгээд копрор праксия гэдэг нь болохоор нэг тийм амар эвгүй ичмэр байдал ингээ хүний одоо биеийн байдлаа өөрчилчихдэг ч юм уу тийм байдлаас одоо яг энэ шинж тэмдгүүдээс болоод тийм хүнийг одоо нийгмийн амьдралд бол тийм амар ичмэр ичгэвтер байдалд оруулдаг учраас Туре синдромтой хүмүүс айгүй хэцүү бусдаас ингээ тусгаарлагдаж амьдрахад хүрдэг. Тэгээд бүр одоо тэр нөө 5% амар хүнд хэлбэр юм комплекс юм тэгтэй хүмүүс болохоор одоо за яг эмчлэгт хэвтэж эмчлүүлэх хүртлээ тэгтэй хүмүүс болохоор одоо бүр өөрийнхөө эрүүл мэндэд болон бусдын эрүүл мэндэд хохирол учруулахаар хэмжээний амир тэгүүд хийдэг гэж аахгүй одоо гинт хотго бариад дээрээ давдаг ч юм уу те тэгээд одоо амиа хорлох эрсдэл өндөртэй гэж үзээд ер нь бол хяналтанд байд юм байлээ. Тэгвэл Бианка гэх бүр хамгийн амир нисэнтэй бүр хамгийн амир хүнд би өөр нөгөө ингэж түрээттэй хүмүүс ер нь бол бичлэгээр ингээ хүндэрсэн хэлбэрийн түрээттэй хүн гээд өөр өөр бичлүүд зөндөө үтсэн баггүй. Гэтэ арайч бүр энэ Бианка гэдэг охин шиг бол арайч тийм байгаагүй. Яг уу ингээд нөгөө хөдөлгөөний тэр нэг тексүүд нэг л сонин за үг хэлэх нь бол яг уу байгаа. Тэнгүүд ихэнхтэй ингээл хэвэн байж аваад хаяатан ингээд нөгөө текст хөдөлчдөг тий. Түнсч яг нь Бианка шиг бүр ингээд байнгын хүн цохох өөрийгөө цохох тийм бол арай л бас байгаагүй. Тэ ямар сандаа энэ чинь дэлхийн хамгийн хүнд хэлбэр нь гээд Бианкаг бүр ингээд бүртгэгдсэн байт юм билээ. Тэгэж нөө бичлэг дээр үзэжсэн нүн Бианка чинь нэг юугаар тишүүрээр гулгаж байгаад дүүтэйгээ хамт ингээд нөө нэг яг нөгөө юун дээр очоод тишүүрээр гулгадаг хгүй юу. Айгу том зааланд очоод тэгэд тэгж гулгаж авах үедээ зүг зүг өрлөлдчихдөг. Ямар ч нүүн тэгсэн тэр нүрс ингээд ор мөргөө арилаад яг энгийн аз жаргалтай 16 настай охин ямар байдгүй яг тийм болчдөг. Тэгэнгүүт би бодохгүй юу магадгүй нөө нэг аз жаргалын одоо нөгөө юун гармон ялгараад тэгэхээр нөгөө тэр буруу ажиллаад байгаа тэр эсэн хэсгийг нь бас ингээд дарж чатаад байна уу те тэрэн дээр бас нэг надад энэ яагаад ингэж байна
гэж бас нэг жоохон сонирхон санагдсан. Бас нэр энэ Бианка ч дуулахаараа бас энэ тексүүд нь алгуулчдаг. Тэгэхээр нэг өөр төрлийн юм ялгараад тэрэнд нь энэ эсүүд нь одоо ингээд нөгөө дарангуулагдаад тэг магадгүй тэр нөгөө яг хүнд хэлбэрийн тэр тексүүд нь ингээд алга болоод тах шиг надад санагдсан. Тий, миний бодлоор одоо нөгөө анхаарлаа аягүй сайн төвлөрүүлсэн те. Түрээд чи ингээд нэг тодорхой хэмжээний стресстэй үед яг ингээд өөрөө хянах боломжтой байдаг гэж тэгж байгаа байхгүй. Одоо ингээд анхаарлаа аягүй сайн төвлөрүүлсэн. Одоо Билли Айлиш ингээд ярилцлага өгч байхдаа ингээд асуултууд энэ ярилцлагаас өмнө мэдсэн бол ингээд тийг үед хянч чаддаг гэж тэгж байгаа байхгүй. Тэнгүүд одоо яг өөрийнхөө хариулна гэж бодож ийснээр шал өөр асуулт асуучих юм бол ингээд гинт тийг нь хөдлөд эхэлдэг тийм болохгүй болоод эхэлсэн тийм тийм тэгээд скол ингээд айгүй тайван ингээд гэртээ амарч явах та ч юм уу тийгүүдээ бол ингээд ерөөсөө хянч чаддгүй тийм нөхцөл байдлаар болдог болов гэж би бол бодож байна. За тэгээд энэ мэдрэлийн гаралтай эмгэг нь бол хоёр төрөлд ангилагддсан байна. Нэг нь өөрөө хянах боломжтой, нөгөөх нь өөрөө хянах боломжгүй. Тэгэхээр Бианкагийн энэ төрөтийн хүнд хэлбэрийг аврах маш үр дүнтэй арга нь бол тархины гүн стимуляц буюу одоо өдөөлт хийж өгөх байгаар хүндхэн мис ажилбарын тийм бол арга байгаа юм лээ. За энэ аргыг анх Америкт бас нэг хүнд хэлбэрийн өвчтөн Джеф гэх залууд бол яг энэ төрлийн мис ажилбар хийлгээд амьдрал нь бол тэр чигтээ өөрчлөгдөж ингийн амьдралдаа эргэж ороод үр хөвгттэй болоод ингээ сайхан амьдарч байгаа жишээг бол Бианка харсан юм лээ. Бас гэрийнх нь бас нэг харсан. За энэ мис ажилбар гол нь бол Бианкад тохирох үгүйг л туршиж үзэх тийм ганц арга байгаа гэдгээр гэр бүлийнхний нь бол энд одоо амжилттай болох уха гэдэгтэр бол эргэлзэхгүйсэн. Бусдаар мэдээж одоо ингээд насан туршид нь ийм байдалтай байлгах, орчноос тусгаарлах юм уу те. Ийм байдалтай байна гэдэг бол угаасаа хэцүү. Бианка ч гэсэн ерөнхийдөө нөгөө Джефгээ залуугийн түүхийг хараад надад үнэхээр энэ мис ажилбар тохирох уу? Би ийм бол чадах уу? Эмчнэр намайг ийм болгож өгч чадах болов уу гэж ингээд асууж исэн байгаа. За тэгээд Brisbane-д байх одоо мэдрэлийн эмч профессор Питер гэдэг хүн бол Бианкаг юу яасан юм бэлээ? Одоо эмчлэхээр гэрийнхэн тэр эмчтэр дагуулчихсан байгаа. Тэгээ эмч охины одоо маш хүнд хэлбэрийн өвчнийг хараад бид энэ охиныг одоо эмчлэх ёстой гэж шууд ботсон гэдгээ ярианыхаа үеэр бол дурдчихсан. Эжлэвтэр төрлийн мис ажилбарыг бол 300 гаруй удаа хийсэн тийм туршлагатай эмч байж таарсан билээ. Гэхдээ ихэнх нь бол дандаа нөгөө Паркинсон гэд бас нэг эмгэг өгдөн штэ. Тэр эмгээр өвчлж исэн өвчтөн байсан. Анх удаа ингээд Туретийн синдромтой хүнд хийгдэж байгаа нь бол энэ Бианка гэж бол юмч хэлсэн байгаа. Эрсдэлтэй байх бол магадaltaй. Зөвхөн одоо Бианка эрсдэлтэй гэлтгүй, ер нь бол тархины одоо ямар ч мис ажилбар эрсдэлтэйд тооцогддог. Тархитай холбоотой л бол одоо бүх мэдрэлийн систем, судас гэд ер нь жоохон л одоо наан цаан гэд одоо жоохон буруу ихсэн тохиолдолд бол энэ маш хүнд хэлбэрийн хүнд одоо эрсдлийг дагуулдаг гэж юмч маань ярьсан байгаа. Тий, одоо хаглаа хийж байгаа юм чинь тархины халдвар авах эрсдэл байгаа, харвах эрсдэл байгаа. Тий, тий, тий. Мөр нэмэлтээр дахиад гэмтэл үүсгэх эрсдэл байгаа байхгүй юу? Бараг бүр ингээд миллиметр бүр амар наривчлалтай ингэж нэг хийх болохоо. Миллиметр зүрхэд л одоо нэг үйл ажиллагаагаа алдах боломжтой юм шүү дээ. Тэг юм чинь бас тэгээд нөгөө юу гэдгийг одоо тус алдах ч юм уу те судас болохгүй хэсгээр дайрах тэгэд ингээд харуух энэ төр магадaltaй гэдгийг бас ярианыхаа үеэр хэлчихсэн л да. Тэгээд мис ажилбар нь яадаг гэхээр толгойд нь ингээд яг ингээд дээрээс нь хоёр нүх гаргаж агаад гимтэлтэй байгаа мэдрэлийн эсүүд буюу одоо буруу ажиллаад байгаа тархины эсүүдийг дахин тохируулах тийм үйл явц өрөндөг гэж л ярьсан баа. Энд дээр би яг зөв яг ойлгосон байна уу нэг тий. Аа энэ нь болохоор ер нь бол одоо зүрхний хэм алдалтай хүмүүс нэг пейсмейкер тавьдаг штэ. Одоо нэг бас батарейтай нэг юм зүрхэнд нь тавьвал зүрхний хэвийн цохилуулаад идэх тий. Тэрнтэй айгу төстэй одоо хэсгийн мэдээ алдалттай ингээ сэрүүнээр нь хийгддэг ажилбар байгаа байхгүй. Одоо яг эхлээд хаалганаас өмнө л одоо MRI хийгээд үр шинжилгээнүүд хийгээд яг голомт нь хаана байгааг тодорхойлчоод одоо яг хаана энэ тикүүдийг үүсгээд байгаа голомт байна. Тэндээ очиод ийм электродууд тавиад одоо ийм цахилгаан гүйдлэр бол одоо тэр мэдрэлийн дохио дамжуулж байгаа хэсгүүдийг ийм зохицуулах үйл ажиллагаа хийгдэж байгаа байхгүй. Тэр тэгээд тэрийнхээ нөө удирддаг хэсгийг болохоор ингээд цээж хэсэгт нь одоо иргэний ясны ойролцоо ингээд тавьчихдаг юм пейсмейкер шиг наацсан байлгүй те.
Тий, арьсан даавар нь байрлал болсон л аа тий. За тэгээ Бианкагийн мэсцлийн өдөр бол ингээд ирсэн байгаа. Тэгээд тухайн одоо Brisbane дах Andrews War Memorial гэдэг имлэгт энэ одоо Бианкагийн мэсцэлд орж байгаа өдрийг бүр B-Day гэд нэрлэлсэн. Бианкагийн өдөр гэд нэрлэлсэн. Тэгээд ер нь энэ дээр ингээд эмч нар маань бол маш их ингээд ач холбогдол өгөөд маш тийм одоо онцгой тийм анхны тохиолдол учраас тэгж нэрлэж ирсэн мэлээ. Тэгээд чиний саяны хэлснээр нөгөө рентген эхлээд тархиныхан зургийг авч агаад тэгээд чухам ингээд аль хэсэгт нь нөхлөхүү гэдгийг эхлээ ингээд харсан байгаа байхгүй. За тэгээд мис ажилбар бол эхэлсэн. Мэдээж ингээд тархитай холбоотой юм бүхэн маш нарийн детал ихтэй, маш их наривчлалтай тэгээд хянамгаа хийгдэх нэн чухал шаардлагатай байгаа. Хянах дэлгэцээр ингээд Бианкагийн тархины үйл ажиллагааг тэр чигт нь хянаад профессор Питер болохоор хэлэхдээ тархиных нь яг ингээд зүүн хэсэгт яг одоо нүднийх нь ингээд ойрлцоохон гэж байгаа байхгүй. Мэдрэлийн эсүүд буруу ажиллаж байгааг нь ингээд олж харсан тухайгаа бол хэлсэн. Тэгэд мис ажилбарын үеэр optical nerve center буюу одоо нүдний ингээд нөгөө мэдрэлийн эсүүд эхтэй. Тэрийг нь ингээд бусад тэрийг нь олон одоо бусад мэдрэг хэсгүүдийг ямар нэг байдлаар гимтээгээгүү гэдгээ бол нөгөө мис ажилбар хийж ахтай огт гимтээгээгүү бид нар амжилттай яж чадсан гэдгээ хэлсэн бэлээ. Тэгээ мисцэл нь бол 3 цагийн турш үргэлжилсэн. Гэр бүлийнхнийхэн хувьд мэдээж ингээд хүлээлгийн өрөөнд бүгд гар гараа барьцсан залбирхан залбираа тэдний хувьд цаг хугацаа айгу утаа өнгөрсөн гэж ярьж илээ. За ингээд мис ажилбар өглөө эхлээд үдийн цайны цагийн үеэр бол амжилттай болж өндөрлсөн байгаа. Мис ажилбарын дараа тэр шууд одоо эрчим тэмцэлгээний засаг руу шилжилсэн билээ. За гэрийнх нь ингээд одоо мис ажилбар дуусны дараа шууд ингээд Бианка дээр хурч ирээд баярлаад эмч нь ол гэрээхэнд нь мис ажилбар яг төлөвлөгөөний дагуу маш амжилттай болж өндөрлсөн талаар бол хэлсэн. Бианка одоо сэргээд ингээ үйл ялг ухаан орсон ч гэсэн бас их зүйл бол нэг их зүйл ингээ ярьж чадахгүй тийм байдалтай бол байсан. За тийм маргааш нь болж Бианка ямар ч тийм огцом хөдөлгөөн хийх зүйл бол юусаа ажиглагдаагүй. Мэдээж ингээд бас нэг хүнд хэлбэрийн мис ажилбар болохоор биеийн байдал нь бол жоохон зовиртой харагдчихсан. Бүх зүйл ингээд Бианкагийн мэсцлийн дараа 7 хоног өнгөрөхөд бол тэр чигтээ өөрчлөгдсөн юм шиг нөгөө Бианка ч ингээд эв ирүүл хүн шиг гадуур зүгээр л алхаад нүүрэнд нь нэмсэглэл тодроод аз жаргалтай одоо 16 настай охин шиг бүжиглж мүжиглж байгаа тийм маш гоё тийм бичлэг бол яг энэ докюментари дээр нь байсан. За тэгээ үндсэндээ 7 хоногийн дараа гэхэд Бианкагийн хурдны байдал нь бол эрс сайжраад өөрийн мэдлэгөө ингээд гаргадаг нөгөө үйлдэлүүд нөгөө текстүүд нь маш тийм доктортой болсон ч гэсэн сар гарангийн дараа байдал дээрдэх талаар профессор Питер бол түнд хэлсэн бэлээ. Мис заслийн дараа гэхдээ ер нь бол Бианка нөгөө хайлт ингээд уу нөгөө тэр текст нь ингээд хөдлөөдсөн байхгүй. Жохон ингээд юм ярьж байгаа л дундуур нь ингээд гацчих юм уу эсвэл толгоо жохон ингээд сэсрэх ч юм уу те. Яг тэр үеэр нэмч ингээд өөрт нь хэлжлээ ингээд чиний байдал бол сарын дараа гэхэд ингээд бүр мэдгэтгүүц илүү ингээд сайжирна гэх тэрийг нь бол хэлчихсэн. За тэгээ энэ түүх бол энэ хүрээд ингээд дуусаагүй. Бианкагийн талаар нэвтрүүлэг хийсэн багийнхан ахиж бол Бианкатай уулзаж нөхцөл байдал ямар болсон талаар одоогоос ингээд 3 жилийн өмнө бас нэг дугаар бэлтгээд тэрийгэ татсан байсан. За энэхүү дугаар дээр хамгийн гол гол зүйлийг нь онцолж ярих юм бол нэгдүгээрт бол Бианкагийн Туреттийн синдром нь харамсалтай нь тагцсан байсан. Өөрөөр хэлэх юм бол ингээд огцом өөрийн мэдлэгөө хийдэг үйллүүдээ бас л одоо ингээд зарим нь бол контролд чадахгүйгээр хийдэг болсон байсан. Гисэн хэдэж 16 настай байх үешхээ бол тийм бүр хүнд төвшөнд биш. Тэр баг багаар ерөнхийдөө ингэдэг өөрийнхөө биеэ удирдаад арай дээрцсэн байгаа нь бол харагдчихсан. Хоёрдугаарт Бианка хайр дурлалтаа учирсан байсан. Нэг найз залуутай болоод ээж аваасаа ингээ бүр бүсэн одоо тустай амьдраад маш аз жаргалтай эрх чөлөөтэй амьдарч байгаа талаараа өөрөө дурдсан байлээ. За Бианкагийн түрээт нь яагаад тагсан гэхээр тэр нэг удаа бол стафилококкийн халдвар авсан. Иннээс үүдэлтэйгээр одоо буцаж нөгөө буруу ажиллах эсүүд нь эргэж сэргээд тагсан байсан нь харамсалтай. Тэгээд ахиж хагалгаанд орхосоо илүү өөрийн амьдралын одоо хэм маяг болон байгаа байдалтайгаа тассан цогцохоор шийдсэн гэж бол өөрөө ярьж илээ. За тэгэхээр энэ халдварын талаар нэг ойлголт өгөөч. Энийг бол би юу ойлгов? Ямар халдвар авсан юм бол энэ? Ер нь бол Туретт синдромыг яг шалтгаан нь бол тодорхойгүй юм байлээ. Гэхдээ ихэнх нь одоо 80% нь бол удамшлын шалтгаантай. Автосомал доминант
удамшдаг гэдэг чинь яггүй автосомал доминант гэдэг нь болохоор генийн давмгаа байдлаар удамшдаг гэсэн үг. Одоо аав ээж хоёрын аль нэгт нь байхад л бол тэр тэрийг бол заавал бүх хүүхэд нь удамшиж аавна гэсэн үг. Давмгаа генээр удамшиж гин гэвэл тэгээд бас яг аль хоромсом дээр энэ түрээтийг ингээ удамшуулад байгаа ген байгааг бол бас яг олж тогтоож чадаагүй байгаа. Тэгэл 8 дахь хоромсон дээр удамшиж байгаа нэг юм байгаа гэж үзээд байгаа. Тэгээ бас 5-11 дахь хоромсон дээр бас удамшиж байгаа юм байгаа гэж бас үзээд байгаа мэн. Тэгэхээр ингээд олон ген дээр байгаа өөрчлөлтүүдээр ингээд удамшдсан юм байна гэж юу дүгнсэн байсан. За тэгээд дархлааны гаралтай бас үүсч болд юм байна. Энэ нь болохоор одоо энэ Бианкагийн тагсан шалтгаан болов гэж би бол үзэж байна. Одоо бага насны хүүхдэд энэ стрептококкийн халдвар дээр энэ дээр айгүй их бичсэн байсан. Одоо энэ стрептококкийн халдвар авсны дараа би энэ одоо яг тэр стрептококкийг ингээ таньдаг нэг уурагтай айгүй төстэй юм бүтцүүд хүний биед байдаг. Одоо тэрнтэй андуураад өөрийнхөө эд эс рүү ингээ эсрэг бие үсгээ дайраад тахаар одоо яг тархины одоо юу гэдэг тархины нэг хэсэгт яг тэрнтэй төстэй юм байна гэдээ ингээ өөрийнхөө эдийн эсрэг одоо эсрэг бие үүсгээ дайраад эхлэхээрээ энэ түрээ синдром үүсдэг гэдэг ч байгаа байхгүй. Тэгээд тэрнтэй холбоотой үүссэн болов гэж би бол бодож байна. За тэгээд дараа нь үүсдэг шалтгаанууд болохоор одоо ураг хөгжчих үед одоо тархины цусан ангамж бага байх. Одоо жирэмсэн ихүүд тамхи татах, өрчөн одоо халдвар авах. Тархины өрөвсөл үүсгэсэн халдвар авах. За тэгээд иймэрхүү шалтгаантай бол бас түрээт синдром үүсч болд юм байлээ. Аа. Тийм. Тэгээд бас тархины гэмтлийн шалтгаантай бас үүсч болдог гэсэн юмасаа. Аа. Тэгэд ингээд гэрт нь болохоор заяа. Нийт 12 одоо микровейв гэж ядчих нөө нэг хоол халаадаг. Халаах зуух гэж ядчихтэй. Аа. 12-ыг заяа. Тэгснэ 7 телевизэр заяа. За. Аа 4 талах шарагч. 7 одоо нөгөө данх. Цайны данх. 850 гар утастай яа бүр. За ямар юм. Тэгээ энэ хугацаанд тэр ингээд эвдэлсэн гэсэн тийм мэдээлэл өгсөн аахгүй. Бүр амар их оо тийм ч бүр ямар ч ингээд хамт амьдрах нөхцөлгүй одоо нэг тийм өөрийгөө ямар ч гэмтэхгүй хүнийг ч гэмтэхгүй нэг тийм өрөөнд оруулчихдээ штэ барин зөөлөвчтэй өрөөнд штэ. Тийм өрөөнд ингээд оруулахаар хэмжээний байгаад тэ бүр ийм амар. 850 гар утас гэж үгс үгүй. Нэг утас эвдлэх хүмүүс сонирн байдаг юм зүгтээ тий. Харин тийсэн чи бүр ингээд хэдэн 100 гаар нэвдэлж мэтэлцээ. Энэ бол бас айгүй хэцүү л ахалтаа. Яг энэ хүний ингээд эцэг хийх нь өмнөөс бодоод үцгэд хүртэл амар хэцүү байгааз хажуудаа байлгаж болтгоо, байлгахгүй байж болтгоо, яач ч болтгоо ингээд айгүй хэцүү хүнд санагцсан. Харин тийм бас түрээт синдромтой хүнд одоо яг энэ ТКС нь гадна бас ингээд давхар бэдэг ийм сэтгцэн эмгэгүүд байд юм байна. Тийм. Энэ нь болохоор одоо OCD юм уу ADHD байдаг гэдэг ч аахгүй. Одоо нийт түрээттэй хүмүүсийн 8% нь л OCD ADHD хоёлаа байдаг. OCD Obsessive Compulsive Disorder гэж аа. Одоо бидний аягүй сайн мэдтгээр бол ингээл гэрээ ерөөсөө заwaan байлгаж чаддгөө нэг тийм амар сэжигч хүмүүс байдаг. Ням бактери оруулах чаддгүй. Тийм ингээл эсвэл нэг ямиг дали тавьчингоо тэрийг бүр төвчгөө заавал тэгшиж л тавих гээд байдаг. А одоо яг нийтэд аягуулсан ойлгогцсан шинж тэмдгээр энэ ингээд бас хүний амьдралд амар их саад болдог байхгүй одоо зарим хүмүүс аль заавал 8 удаа хаалгаа түгцэн байх үгүй гэдгээ шалгачаад явдаг ч байна. Тийм OCD-тэй хүмүүс эдэг одоо ADHD болохоор анхаарал төвлөрөхгүй хит хөдөлгөөнд хам шинж гэж аа. Аа ер нь анхаарал төвлөрч чадахгүй бас амьдралд аягүй их завьртай байдаг. Ийм одоо өвчнүүд бас давхар байд юм байна. Одоо нийт төрөттэй хүмүүсийн бараг 70-50 нь OCD юм уу ADHD-ийн аль нэг нь байдаг гэдэг ч аахгүй. Тэгэхээр энэ бас амьдралд нь саад болоо. Дээрэс нь энэ тикүүд нь ингээд одоо нийгмийн хувьд айгуу тусгаарлах байдал төрөж штэ. Яг ийм хүнд OCD одоо төрөттэй хүмүүст л. Тэгэд ер нь бол ингээд гэрийнх нь болохоор ингээд бүх шил толиг нь солиод хагарахгүй хагарсан ч одоо гар хөлөө тэм зүсэхгүй байх тийм материалаар хийцэн байгаа юм заяа. Тэгээ ер нь ингээд бүх зүйл өөрийгөө болоо ингээд хамт амьдарч байгаа найз залууга гимтэхгүй байх тийм нөхцөл болцоог өөрөө хөрөх юм ингээд чадах чинь гэрэл бүрдүүлсэн байгаа юм л таа. Тэгээ тэрнээс гадна найз залуутай болсон ингээд хамт бас ингээд яриа бас өгцөн байсан. Тэрэн дээр ингээд онцолж ярьсан нэг зүйл нь юу байсан гэхээр хайрлах хүнтэй болчихсон болохоор миний амьдрал ингээд 13-оор эргээд би маш их хад жаргалтай байгаа болохоор сэтгэл зүйн асуудлууд маань одоо энийг дагаад дээрдээд энэ бүхэн одоо миний түрээтийн эмгэгээ одоо өөрөө удирдах чадварт маш эргээр нөлөөлсөн гэж өөрөө ярьсан билээ. Тэгээ би бодохдоо бас ингээд
сэтгэл зүйн одоо хүнд нөхцлөөс эрэг зүйл рүү хөтлч чадсан зүйл нь ингээд бас одоо хүний одоо сэтгэл зүрэх тархинд үүсэж байгаа тэр нэг хайр гэдэг зүйл юм болов уу гэж ойлгохдохоор исэн. Тэг яг хуу ингээд хүн одоо сайхан амьдрыг үл сэтгэл зүгээ одоо тогтун байлга гэж нэг тийм үг байгаад байдаг шүү дээ. Тэрнэр тэрэн шиг ерөнхийдөө ингээд Бианка хайр дурлалтаа учирцсан чинь амьдралынх нь баг түрээтэн ч баг юу нь болцсон юм шиг те. Одоо надад ирэх ёстой зүйл гэж хүртэл өөрөө яриад байгаа байхгүй. Би энэ бүхнийг ингээ хүртэх ёстой байсан юм шиг л магадгүй би ийм биш байсан бол зүгээр л энгийн нэгэн байх байсан бах. Ийм болцсон болохоор би магадгүй нөтрүүлэлт орсон, би магадгүй энэ хүнтэй учирсан ч гэдэг юм уу те. Юмээ ингээ шал өөр өнцгөөс харж үзтэг л болцсон л байлээ л те. Тэгээ энэс гадна нэг таатай мэдээ байсан юу гэхэлэр Бианка бол YouTube сувагтай болцсон юм билэ. Тэгээд намаг ер нь би ингээ орж харахад бол одоо 99,900 дагагчтай болцсон байсан. Бараг одоо 100 мянга удахгүй нөгөө silver юга батна авах гээд ингээд явж байгаа юм билээ. За тэгээд энэ суваг дээрээ болохоор мэдээж бол ингээ төрөөтэр шаналж байгаа ижил өвчин шанал мэдэрдэг хүмүүс өөрийн тулсан амьдралын одоо туршлагаа аса одоо зөвлөгөө өгөх те бусад хүмүүс ч гэсэн энэ синдромын талаар одоо мэдээлэл түгээх зорилготой бол энэ суугаа хөтэлтэй юм байна. Тэгээ Бианкагийн хувьд бол эмчнэр болон Австралийн бусад иргэд бол Бианкагаар маш их бахархдаг. Учир нь гэх юм бол түүний одоо Туреттийн синдром бүр дэлхийд хамгийн хүнд хэлбэрт тооцогдоод Австралийн түүхэнд бол анхны удаа Туреттэй хүн тархины хагалгаанд ороод эмчнэр бол түүнд хагалгаа хийснээс хойш энэ тал дээр бол илүү их тийм туршлага хуримтлуулснаар бусад 23 одоо Туреттийн синдромтой хүнд амжилттай хагалгаа хийж чадсан талаар бол ярьж илээ. Тэгээ бас энэ deep brain stimulation гэд эмчилгээ нь болохоор одоо FDA approved гэхдээ одоо эмнэлгийн туршил одоо туршил дэмжлэгээ шатандаа явж байгаа. Одоо яг хүн болгонд энийг санал болгоод идэгүү нөхөр штэ. Зөвхөн одоо эми эмчилгээнд үр дүнгүй байгаа бүр маш хүнд Туреттийн шинж тэмдэгтэй хүнд санал болгох эмчилгээ байлээ. Одоо мэдээж хагалгаа ийн гэдэг чи айгүй эрсдэлтэй. Тэгээд им маш бага хүмүүс санал болгох юм лээ. Тэгээ ихэнхдээ бол бас энэ туршил шатандаа бусад одоо им хөдөлгөөний өвчнүүд та санал болгох юм байна. Одоо Паркинсон дизис салгалаад идэхтэй. OCD-д ч бас санал болгож исэн. Тэгээ бас хит хит Хантингтон гэдээ бас нэг удамшлын тэм хөдөлгөөний эмгэг үүдэг. Тийм тийм. Гэтэл баг ингэдэг баг хүний нэртэй мүү тий бүгд л ихэнх. Тийм нөө нээж алсан энэ өвчний нээсэн хүмүүсийн Паркинсончтэй гэсэн. Тийм Туретт гэж бас хэлэхдээ тийм. Ани Туретт гээд нэг Франц эмч анх тийм 9 эм тиктэй хүүхдүүдийг ингээд одоо ойролцоо байдлын ажиглаад ингээд судлаад нээж илрүүлж исэн юм чим билээ. Тийм. За тэгэд Бианка айгу нэг хөргийс нь юу гэхэлэр өөрийнхөө ингээд мөрөөдлөл ярьж байгаа юм л да. Тэгсэн чинь тэрэн дээр болохоор ингээд нэг өдрийн ингээд аялал хийгээд өөрөө машина бариад явахыг бол мөрөөддөг гэж ярьжсэн. Тэгээ бас ингээд нөгөө энгийн бусад хүмүүс шиг зүгээр ингээд ажилд ороод те ажил хийгээд одоо юу гэдэг бусад ингээд хүний хувьд ингээд хитрхийн энгийн штэ эн чинь бол те гарч яваала аялдах ч юм уу зугаалах ч юм уу те. Тэгээ өөрөө машина бариад явах ч юм уу эсвэл нэг одоо армуурага ажилда орох хүсэлтэй өгдөг ч юм уу те хиймээр байгаа юм а хийдэг ч юм уу тийм энгийн юм мөрөөддөг гэхлээр бас Бианкагийн хувьд бол айгүй тийм өртмөрл санагдсан л да юу ч хийж болтгоо яаж ч болтгоо те хинтэй ч ингээд зүгээр ажилт уу те ингээд супермаркетэд юм худалдаж авч явж байгаа бичлэгийг нь үтсэн ахгүй тэгсэн чи ингээд уутанд юм ихсэн чи ингээд юу яагаад гарна ингээд салхалаад бүгдээр ингээд газар асах ч юм уу те тэл тэрийн зарим хөө ойлгохгүй байнгын чичилдэг ч юм уу энэ одоо юу хийгээд байгаа юм ч гэдэг юм те тэр чин зүгээр явахгүй бас хараал хэлнэ. Тэ нөгөө Бианка цаагүй хүн дэлбэртэй болцолохоор. Тэгэл нөгөө F үгмиг их ч амар хилдэг. F гэл амар ойрлж морьлон хүмүүс бүр цочно үсттэй. Тэгвэл би биш юу энэ чинь төрэт гэл өөрөөд баян тэгж хилжүүлдэг хөөх юм та. Тэгээ нөгөө техникийн хүмүүнийг ингээд нөгөө касныхаа хүнийг таньдаг болцсон. Тэгэл нөгөө төс юм авах гэж гар мар ингээд цогчдөг заа. Ингээд албаар юм шиг харахад бол ингээд албаар цогч юм шиг. Тэгэнгүүт Лиана уучлаарай гэж гарын барайл үнсэл би биш үн төрэт шүү гэл. Тэгэл нөгөөдөл нээр ингээ мэддэг болсон. Гихчээний нэг иймэрхүү бас түүх байна. Би бас нөгөө эхлээд нэг баримтат кино нэг нь үзчихэд ашгүй хаппи эндинг гоё айгүй гоё баримтат кино гэдэг үзчихсэн чинь хоёр нь гарцсан гээд яг санал болох орно ороод үзсэн чинь бас ингээд харамсалтай нь тагцсан. Гэхдээ тэр одоогийн одоо байгаа амьдралтаа бол маш сэтгэл хангалуун байгаа юм билээ. Тэг ядчил нөгөө өдөр тутмын амьдралт нь бүр тийм айхтар хүн дээр нөлөөлөд тахаргүй одоо invasive эмчилгээ шаардлагагүйгээр амьдрч болоод байна гэдэг бас баг байхын бодол хамаагүй л
сайжрал авчирсан баг л та. 16 насныхыг надад бол хамаагүй сайн хэцэл лээ. Ер нь ингээд амар ойр орхоо ингээд би мэд зохоод өгдөг. Тэр нь бол бүр байхгүй болсон. Тэ чи байж байгаа л үе үе нөгөө төгөл сэтэрдэг. Тэ тэр үедээ өөрөө ингээд контролдох хэсгээ контролдоод чадахгүй нуудыг нь бол ингээд релиз хийгээл тэгэл бичээд юм билээ. Тэгээд бас ийм төрэттэй хүмүүс яг нэг насанд хүрэх үеэр одоо 3/1 нь бол ингээд өөрөө энэ шинж тэмдэг нь байхгүй болчт юм билээ. Аа. Дахиад 3/1 нь бол шинж тэмдэг нь бүдгэрчтэй нэх амьдралтанд саадуулаад тахааргүй. Тэгээ үлдсэн 3/1 нь бол ингээд үргэлжлүүлээ дэмжлэгээ их шаардлагатай насанд хүрсэн амьдралтанд нас байж лээ гэдэг юм байна. Аа. Тий. Тэгээд нэг чамд бас тэгэж санагдсан уу энэ нөгөө сэтгэл зүйтэй бас айгүй холбоотой гэдэг бид ер нь ингээд одоо энэ банк агч нөгөө юу эмнэлэг рүү биш за эмнэлэг рүү гэхээр миний хэлж байгаа нь одоо нөгөө юу шүү сэтгцийн эмнэлэг биш өө нөгөөний өөр эмнэлэг лөө явуулсан гэж ярьжсэн шүү дээ. Тэгэнгүүт би бас нөгөө сэтгцийн эмнэлэг рүү яга явуулсан энэ үн чинь сүултэн хагалгаа хийлүүл ингээд тархинда мэдрэлийн хагалгаа хийх одоо анагаах ухаан тал руугаа явуул хийсэн биш дээ гэж бодод энэ дээр би бас жоохон толгой иргэдэг аахгүй. Тэгэхээр чиний хэлээд байгаа сэтгцийн өөрчлөлтөн дээр OCD, ADHD ч байт юм уу тийм байсан бол анхнаасаа сэтгцийн эмчилгээ хийлгээд өдөлтөө өгөөд арай нэг өөр төрлөөр үзэж тогмог нь цохиулаа тийм. Тэгэхээр эн чин болохоор анагаах ухааны эмнэлэг рүү явцсан байгаа байхгүй юу? Тийм. Аа яг одоо төрөөд чинь ингээд өөрөө хянах боломжгүй хөдөлгөөнүүд хийгээд байгаа шүү дээ. Тийм. Яг энтэй адилхан ийм шинж тэмдэг илэрдэг айгүй олон өвчнүүд байгаа мэдрэлийн яг одоо төрөөд синдромыг сэжиглүүл мэдээж ялхан оншилгоогоо хийх хэвээр. Тэр ер нь бол мэдрэлийн эмчт ихлээд үзүүлт юм байна. За тэгээд хэрвээ одоо мэдрэлийн эмгэг байвал тэр чинь одоо шинжилгээнүүдээ хийгээд одоо тархины MRI хийгээд үзэхэд бол ингээ өөрчлөлт нь илэрнэ штэ. Одоо Huntington байлаа юм уу? Одоо Huntington бол нөө мэлийн бүрхүүл байхгүй болдог өвчин шиг санагдаж байна. Тийм мэлийн бүрхүүл нь байхгүй бол тархины зурган дээр өөрчлөлт гарч ийнү те тийм байхгүй төрөөдтэй хүмүүсийн тархины одоо MRI дээр баг өөрчлөлт харагддгүй гэж аахгүй одоо яг тэр нэг хөдөлгөөний одоо хүсээгүй хөдөлгөөний зохицуулдаг хэсэг дээр нэг багахан өөрчлөлт гардаг одоо white matter нь жоохон ихссэн байдаг тэгж харагддаг гэдэг ч аахгүй тэгээ оншин шалгуур нь болоод тэрхээр одоо нэг баг өөрчлөлтгөө харагдсан аа ингээд нэгээс хид хідэн ийм оо хөдөлгөөний ийм шинж тэмдэг байгаа хүсээгүй хөдөлгөөн хийдэг. Дээрэс нь оо ямар нэг үг хэлээрээ хилдэг тик давхар байх хэвээр. За тэгээд энэ шинж тэмдэг ингээд илрээд болоод нэг хэсэг илэрж байгаа л ингээд болол тэгээд ийж болно. Гэхдээ дор хаяж нэг жилийн хугацаанд энэ тикүүд нь үргэлжилсэн байх хэвээр. За тэгээд эхэлсэн хугацаа нь болохоор 18-аас доош насны хүүхдэд ихэнх нь одоо бага насны хүүхдэд илэрдэг гэдэг ч аахгүй. Тэгээд оншлогдсон цагаас хойш ойролцоогоор 10 жилийн дараа хамгийн ойргөл үе дээр очдог. Тэгжээ нэг насанд хүрэх үед буцаад багасдаг. Ийм өөрийн гэсэн тийм онцлогтой өвчин юм билэ. Тэгэхээр яг ингээд ийм төрөө синдром ингээд сэжиглсэн хүмүүст бол юу яах юм бэ? Ингээд угаасаа л мэдрэлийн эмчтэй үзүүлээд тэгээ давхар сэтгцэн эмчийн хяналтанд явах хэрэгтэй мөлий. Яг одоо эми эмчилгээг бол сэтгцэн эмч бичиж өгдөг. Тэгээ бас сэтгэл засал эмчилгээ давхар санал болгоод юм лээ. Тэгэхээр хавсарсан эмчилгээ гэсэн үг шүү дээ. Тэгээд үр дүнгүй аль бүр юм хүнд бол одоо Бианка шиг бол мис засал эмчилгээ хамгийн сүлдэн санал болгож байхгүй. Тийм. Бианка ч энэ бүр ингэдэг нөгөө тэр нөгөө профессор Питер гэдэг эсвэртэй тэрний өрөөнд бүр ингэдэг ёо. Бүр амарасаа ерөөс ингэдэг зүгээр ингэ тесэд хараасуух ямар ч аргагүй. Тэгэл харангуйтай шууд бид нэр энд ингэ шууд угаасаа мэсцлийн хэсвэр аргагүй байна. Энийг аврахгүй бол энэ охин бол амар байна гэд шууд тэгчихсэн. Бас хүүхэд насанд тохиолдож болдог ийм төр зургийн төрөөттэй төстэй ийм тик үстэг шин одоо өвчм бас байд юм байна. Тэр нь болохоор 1 жилээс богино хугацаанд үргэлжилдэг тик байд юм байна. Тэгэхээр 1 жилээс богино хугацаанд ингэ тик бэж байгаад байхгүй болчвол төрэт гэсэн оншол тавьдг юм байна. Тэгэхээр одоо юм болгоны төрэт гэж шууд ойлгож болохгүй гэсэн үг шүү дээ. Аха, оншиг бол юун дээр одоо сэтгцэн эрүүл мэндийн төв дээр оншлох нь байна тийм үү? Тийм. Эсвэл мэдрэлийн эмч тас үзүүлж болно. Энэ хоёрыг хасарч үзүүлээд яг оншрын тогтоох нь түнс хүмүүс ч одоо ингээл ямар нэгэн одоо юу гэдэг сэтгцэн эмгэх ч юм уу те болон гутал оо би тийм юм шүү гэнгээ хүлээгээд авчдээ шүү дээ. Харин тий одоо жишээлбэл болох хэрэгтэй. Би энийг ингээ уншиж ангуута за зүйлээ надад би хаяа нүдэн өнөрчөөд өгдөг лүү гэл ингээл тийм байдаг лүү гэл ингээл өөртөө тасгаал бодож яг ялангуяа ангаах царж яхад бол хамгийн анх ингээл өвчнүүдийг үзгээд яг
гинт би ч одоо илэгний хавдртай ч юм шиг, тархины хавдртай ч юм шиг яг тэгэд санагдаад байдаг. Тэгэхээр матгүй анх удаа энийг сонсч байгаа хүн байвал за зүү илээ гэж одоо нэг ойр татны хүнээ төрөөдтэй ч юм уу гэж бодчих юм тийм. Ингээ байн байн хэлчихэд байдаг л гэж тийм үү. Тийм тэгэж бодож бас матгүй ингэж бодлаа. Тийм тэгэж тэгэж бол болохгүй. Эний чинь заавал нөө эмчээр яаж яаж анштуулахгүй бол хүн болгон одоо энэ жан өвчж байгаа хүн болгон төрөөдтэй гэсэн үг бас биш бахна. А тийм юма зэгцэлж байгаа болгон бас өвсдэйтэй гэсэн үг бас биш бахна тийм. Тэгэхээр тэгэж бол өөртөө өөртөө дүгнэлт хийж бас болохгүй ээ гэж хэлмээр байна. За ингээд нэг юм хэцүү хувь тавилан туулж яваа Бианка гэх эмэгтэй талаар Минжэ бит хоёр бол нилэн дэлгэрэнгүй задалж та бүхэнд хүргэлээ. Давхар одоо энэ эмэгтэй түүхээр дамжуулж та бүхэнд Туреттийн синдром гэж чухам юу болох хүний биед хэрхэн нөлөөлдөг талаарх ойлголтыг хүргэхийг хамгийн гол нь бол зорьсон байгаа. За өнөөдрийн Бианкагийн түүхийг бол YouTube дээрх 60 Minutes Australia гэдэг тийм YouTube дээрх сувг бол байдаг. Тэрэн дээр бол цацагдсан богино хэмжээний баримтат киноноос та бүхэнд тайлбарлаж хүргэсэн байгаа. Тэгээ Минжэ мань бол давхар нэмээд Туреттийн синдромын талаар одоо ангаахын одоо зүгээс бол нэлээд сайн дэлгэрэнгүй та бүхэнд ярьж өгсөн гэж найдаж байна. Миний яриаг сонсож байгаа мэдрэлийн эмч, сэтгцэн эмч эвэл бас уучлаарай. Би бас нэлээд дотоо ярьсан байж магадгүй яг мэрэгчлийн эмч нь биш болохоор. Тийм тэгээд ямарчлалсан өөрийнхөө чадвар чинээнд уншаад мэдээлэл хүргэхийг хичээлээ. Миний одоо ойлгохгүйсдэг гэх юм бол яг нэг мэдслийн ажилбарын хэсэг л байсан л да. Бусдаар бол ер нь чиний ярьсан бол ер нь хэдэн нэлийн бас ойлгомжтой байсан. За тэр тухай нөгөө яг энэ Бианкагийн талаарх баримтат киноны юуг бол линкийг нь бол би description хэсэгт бас оруулчих. Сонирхож бас үзэх хүн байж магадгүй гэж бодоод ямарчсан оруулсан байгаа. За ингээд мэдлэг мэдээллийг харамгүй түгээсэн Минжэтэ бас маш их баярлаа. Бас энэ удаагийн дугаартай хамт байсан сонсогч танд баярлаа. Хагасаа өдөр болгоны 10 цагаас та бүхэнд хүрдэг цочинтой подкастын маань энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлж байна. За ингээд дараа дараагийн мэдлэг нэмэх сонирхолтой дугааруудаар иргэн уулзлаа. Түр баяртай сонсогч байна. Баяртай.